гадагшаа дутгшаа болохоор айгүй уйдахтай юм. Та яа тийм санагддгүй нэг юм. Бүх юм хөгжсөн газар болохоор бид чи энд нэг юм хөгжлөхө болохоор айгүй хөгжлтэй амьдрдэг юм байна. Тэгээ хоочч мочлохоор айгүй гоо хэрэлдэг штэ тий. Их чи урд дур орч маастаа. Чи хийм би хийм маугаа мэн айгүй гоо хэрэлдэг штэ тий. Тэнд ерөөсөө тийм байхгүй би нэг гадаа төхнөр төр ингээд арай орсон ч ерөөсөө хэрэлдэггүй. Тэгээ ч өөтэ энэ бүх өөтэ солиот юм биш үстэ. А? Хэрэлмээр штэ тий. Ста нарэ. Ста who are you мо? Me I me мо. Маугаа мэн. Ста нарэ. Сонирхолгүй газар шүү нэрэ. Пицца захисан чи пиццаны юм уур савсан халуунаар хүрэдэг. Тэр би буцаагаад өгсөн хөргөөд аваад тэр би юусоо ийм пицца идэж үзэж байгаагүй шүү гэсэн. Би тэт нэг юм халуун пицца идэж юусоо үзэж байгаагүй дээ хөргөлтэй. Би чи гайхаж байгаа юм чи хөргөл дээр халуун олроод ирэх нь ч одоо нэг л наа байна та. Айгу хартаад амжиж байна. Энд тэндээ пэч меч нууц юм биш үстэй. Do you have a пэч меч? Шууд арчиж хэлчихсэн. Айгуу сонир газар юм аа. Монгол тэнд чинь ингээд машинтай хүмүүс хоорондоо мөргөлдчихэд гарч би бинийсээ уучлах гоод ах юм. Би ингээд амир гоо зодоо үсэх юм багсан чи юусоо зодлохгүй. Man fight man fuck man. Хажуугийн машинд тэр хоёрын мөргөлсөнс ганц стресс жаг нь юусоо бий л байдаг шээ. Аа зодлоо очээ нэр арай сонирхолгүй газар юм аа нэр. Манай монгол чинь ингээд ахтар машинтай явж байгаад мөргөлдөөд бертэгүү мөртлөө гарч ирээд бертлээ бялуу зодлоо шээ. Би хажиг маш тэр бүдүү ахтай 50,000 маань мөнгө тавьчихсан шээ. Манай монголчууд хэрэг. Одоо тэгтээ ер нь яхаа болцсон байл шээ. Айгүй хөвгд тодроод хөвжл төвчл гэдэг нэм үгүй юм уу? Гараж уцаа гараж лайв хийдэг болсон байл шээ. Тэгээд чих нэг кобаёчиг хамгийн түрүүлж уцаа гаргаж гисэн хождөг болсон юм. Зүгээр намайг авчихсан мөрөгчлөө шээ юм аа. Тэгээд чих лайв хийхийн хажигор ингээд комент уншаад байх юм санаа. Юу хийж нэг яхад мөргүүлчээл байж гин. Өрөө өгөр гэн өрөө өгнөө бямба найс өрөө өгнөө хитэн пүүз зарах вэ юм пүүз зарах вэ энд чи мөргүүлчээ байж штэ энэ залуу хараа энэ мөргөччөөд байж штэ пүүсний лав 28-аас штэ гэж бүгдээ лайв хийдэг болж болсон те айгуу сони юм аа тэг Монголд айгуу гой байгаад авч санагдаад байна гадаад хүмүүс айгуу сони юм бид хэдий нөгөө нэг юм хятадтай адилхан буудтай юм ба штэ ялгаа байгаа мó ялгаа нь юу юм бэ гинэ Тэр би инээс юм. Манай бос дотроо мөнгөтэй гэсэн. Хоолн дотор мөнгө өгдөг хэрэг чи гайхаад байгаа юм шиг. Уу ингэ чи итгэр хахаад өгчин юм зүтэй. Уу яг хахчвал илүү азтай л гэсэн үг л дээ. Газн бэлгсэн болол хахаж өгөхгүй шүү дээ. Бумаа мэн гэж. Тэ та бид эд ингэ морь өгдөг гэсэн чи гайхаад байгаа юм. Та чи ингэ тад морь өгд юм оо вау сто крэйзи юм ресе. Тэ ямар нэг өөрчлөлт байгаа юу? Бинт чи яах вэ? Гэхдээ яах вэ? Жохон хурдан л гүйд юм л да. Их хитүүл янцгаач магадгүй. Насаараа зүг гэж бодож хийсэн зүйл юм ингээ үгүйсгэж таш би гайхаад байгаа юм шиг. Юу гэж хийж мэдэхгүй. Жохон хурдан гүйд юм л да. Янцгаач магадгүй. Айгу хитүү юм аа тэгээ. Тэ та хэд чинь ихтэй ингээ мориго хүндэлдэг гэвэ сте тийм ээ. Гэхдээ би тийм гэсэн. Тэгээ эд юм өхөр жохон тийм гэсэн. Үгтэй таа чи ингэ мориндөө зориулаад хөшөө мөшөө бариад өгсөн юм байл шүү дээ тий. Тэгээ яагаад хидээд гэн үгүй яг хит их хүндлэл дунд хэсэгхэн мах амттай гэсэн юм. If there is too much respect small meat is good гэсэн. Айгүй орчуулж хэлэхгүй бол болохгүй юм шиг дээ. Яс хэцүү. Үгтэй энэ тэг чи ингэ үхрэтэ үхрээ хүндэлдэг гэсэн шүү дээ. Танах яагаад хидээд гэн үгүй чи юу юм Түм зүгээр үйчсэн чи гарч ирсэн намаа мөн шүүж мөгөө шүү. Би эдэн чи хүндлэн чи. Чи би who are you me I am. Аваам ин маваам. Сон залуу гарч ирсэн. Тимс миний монголын артуу махаж болохгүй мө. Миний монголын артуу махаж болохгүй мө. Хүний нутаг та нарын төлөө хичээж штэ би. Бис. Би уурс. Би fuck me. Агүй гоо ингэж хэлээгүй нэ. Монголдаас сурсан хараал мэн айгүй буруу орж штэ. Тэр би яцаг юм чоны шахаад үзсэн мэсэн чи харж байна. Наа чи юу юм гинэ. Oh this is a wolf bone мста. So much respect. Crazy юм ресе. My father killed мста.
If a man is brave, a wolf is going to take a shit, he said. Өө залонга гайшаад байна ч тийм. Чон ярьж байна юу? Бас мас болоо. Shit. Үс та чинь хүндэлдэг гэж далаа тэгээд ингээд ясын зүгчж байгаа юм аа тийм. Залчихдаа яах гэдэг юм. Гэхдээ танаа хүндэлчин ингээд ингээд одоо ингээд мориндоо юм уу? Чондоо юм уу? Гэхин би. Айгүй амархан асуулт байна. Уулан да гэсэн. Уулан чинь чон ч байна, морин ч байш шүү дээ. Бум маа минь гэж.